Монгол Улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийг бүхэлд нь батлах гэсэн самлын томьёолоор санал хураалт явуулна. Гишүүд гар өргөж саналаа танилцуулна. Оримын саналаа дараа нь танилцуулъя. За, гишүүд гараа өргөнө. За, баталгаажуулна. Босч болно. За, Лувсан Цэрэнгийн инх амгалан, Долон Доржийн тогтгосрон, Мэ Гомбын инх холт, Сандгийн Бямцагт, Долом Сүрэнгийн оюун хорол, Батгатхын Чаожил Сүрэн, Баагагийн Баттамөр, Садномын Чин Зэрэг, Жамингийн Мөнх Бат, Үлзий Сайхны Инх Төвшин, Сүхбаатарын Батуулд, Данзангийн Дүндэж Андсан, Цэндийн Нямдарж, Отгон Билгийн Сод Билэг, Шатар Болон Ардынас Эд, Батбаярын Ундра, Ундрма, Агуан Самдангийн Сүхбат, Жаргал Тулгын Эрдэнэ Бат, Жүлтмийн Улаан, Янгүүгийн Содбаатар, Дорж Домбын Дамбочир, Хишгээгийн Нямбаатар, Цэдэнгийн Гарамжав, Ганзоргийн Тэмүүлэн, Намсраан Амарзая, Ням Осрын Учрал, Цэндийн Наваа Юмдэнгийн Оюундар, Лавгийн Мөнхбаатар, Төмөрбаатарын Аюур Сайхан, Цэндийн Мөнх Өргөл, Хаянгаагийн Болорчлон, Агуан Лувсангийн Ундра, Хавдисламын Байдалхан, Лувсан Намсраан Оюун Эрдэнэ, Лувсангийн Инх Улд, Цэрэнбэлийн Даваа Сүрэн, Дамтны Хаян Хэрва, Даваагийн Гамболд, Мөнхөөгийн Оюун Чимэг, Даваа Жансангийн Саран Гэрэл, Яндан Бэрэнлийн Баатар Үлэг, Магүний Бэлэгт, Борхүүгийн Дэлгэр Сайхан, Жадамбын Бат Эрдэнэ, Гомболдоогийн Мөнх Цэцэг, Жамбалын Ганбаатар, Жадамбын Инх Баяр, Чимдийн Хүрл Баатар, гараа өргөд гараа, Отгоогийн Батнасан, Батзүхийн Саран Чимэг, Батчаргалын Батсорог, Намсраан Цэрэн Бат, Болдын Чахлан, Гомбожайн Салтан, Дэндвийн Бадман Нямбуугийн Бат Эрдэнэ, Нямаагийн Инх Улд, Лавгаагийн Элдэв Учир, Цэдэн Болын Цаг Залмаа, Дамтны Цогтбаатар, Бямсүрэнгийн Инх Амгалан, Самандын Жавхлан, Жалбасүрэнгийн Батсандан, Лувсан Уандангийн Болд, Гомбожийн Зандаштар. За, чуулган 63 гишүүн оролцож 100% саналаар чуулган 63 гишүүн оролцож 63 гишүүн дэмжиж 100% буюу Монгол Улсын Их Хурлын нийт гишүүний 4/3-аас дээш хувь нь батлах санал өгсөн тул Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлт батлагдлаа.